Хөлөө авах. Хөлөө авах. Хажуу шавлаа. Ийм. Заалгаж. Аа. Хөлөө сул. Сул гаргах. За нөгөө нэг юм юу гэхээр ийм та хөл орно шүү. Хөл оронгууд а хөл хөл чи хөл орлоо. Хөл шиг үний готглоод ингэж хэвчсэн юм шиг. Тоош. Ойлгож байгаа юм. Аа, чирч үсгээр ортгож моллоо. Хөл хөлөө дөрж орж ирнэ шүү. Орж ирэх шиг зүгээр хазрах хойно. Ингээд тасчих гэсэн шүү. За энэ бол барилдаа дээр яг бодиттой ерөөсөө яг ордог шүү. Дандаа энэ үндэ аваад шилэн үжирэх нь араас түлхэж болдог. Зааш дахиад хотоо хөлөө өргөж аваа шүү. Маш бодиттой. Энэ дээрээс Яг амьдрал дээр шууд хөлөө аваад барилдаа дээр ерөөсөө шууд бодно шүү. яг өр мовч бол энэ дээрээс бол одоо ингэ хутгсан хүн өндөр тэд нар шиг шиг юм байна. Сэрүүн мөрөөс ингэ хутгах шүү дээ. Сэрүүн мөрөөс найд хутгах шүү дээ. Баг нь 10 удаа биш давхар авч байгаа гэдэг байхгүй. Дахиад явах та. Жижиг тийм.